Сонсогч та бүхэндээ өрөө мэндийг хүргэе. Дэлхийн Монголчуудын Имжил радио 88.3-аас далайнгийн даваагаас бас сонгоргий 19 цаг 10 минутаас таны амралт хүлээ зөвсөр үйл явуулдаг үзэл бодлон цэгцтэй үг яриа номчтой оройтой 225 нэвтрүүлгийн 2024 оны 10 сарын 15-ны мянгамар гаргийн дугаар шууд хөрөд бэлэн болоод байна. За студид хөтлөгч чанцаа Ами найруулагчаар ундрах нар ажиллаж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Итгэлтэй халамж аз жаргалтай гэр бүл Маамнааны центр хамтран ажиллаж байна. Яса. Аа түр ханайхаа мика хаацсан басна матад. Харин юм дуурах гэсэн дуурахгүй болох юм. Яаж байгаа юм бол? Яагаад би дуурч болохгүй юм бол? Намаа ингээ халтж байгаа юм болоо аадлаа. Өөрөө тэндээ гааж. Бас сэтгэл ширхэв суудах. Ойл. Одоо ойл. Яа сонсогчтой орой мэндийг хүргэе. Сайхан мигмар гараг маань иржээ. Ирээд өндөрлөх гэж байна шүү дээ, тэ. Манайхан тэгээ сайхан одоо бөглөрөл явж байгаа хэрэгтэй. Тий, энэ ч одоо ойр дээр яасан гэмээр ямар ч их төвчрээтэй байна. Харин тий. Бүр ингээ харахаар дур хөөрмөр гэж шээ. Ойрхон тулдаа л алхаж чинь да. Та дүүн хол тулдаа л нэг юм ирж юм да гэж юу. Чөтөр бөглөрөөд орой бөглөрөөд нэлээ мөглөрчсөн шүү дээ. Гэрээ хааж амар байсан. Байраа хараал үүдэг ордгвэ гэрт. Тий 11 өнгөрж байхад иш харихад төвчрж ирсэн. Харин билүүд өгчрж ирсэн. За сонсогчдоо бүгдэнд нь орой мэндийг хүргье. Өнөөдөр шүлэг зохиод байгаа өдөр. Яг зөв. Шүлэг зохион онсох танаа. За онсууд бол ямар нэгэн байдлаар шинжлэгдээгүй. Өмнө нь таалгаж байсан онсуудыг таалгаад явж байгаа. Тэгээд яг шинээр нэмэгдлэхэд ганц хоёр л нэмэгддэг. Ингээд бас таадыг хэмэддэг онсуудыг л асууад яваад байгаа шүү. Тий, актер шинжилэлд оруулдаггүй. Тэг ахиа асуухаар цоо шинээр сонсож байгаа юм шиг манайхад. Сонсдог шүү дээ. Гоё шүү дээ. Айгүй сэтгэлэн сайхан байгаас та. Хөөх байгаас та. Чи та боддоо хин нэгээр л зовлонгоо ярих болгонд чи ингээл. Тийм үү. Би бол байг тэр найз руу очиж хоб бат. Би бол мэдрэл мод юм уу гэж бодсон шүү дээ. Нэг арс юм ахиж ирж над дэр ирээ тэгээд ивэл. Захны сонсогч танай багийн хурж ирнэ тийм ээ. Манай. Байна орой минь. Орой минь. Арк. За бүх. Аа гүцэх гээд бас өтөрөөр гүцэлэгч гээд байна уу? Ариг бүхгүй юм уу? Мөн байна. За. А манай багт орсон чанцаагийн ямар нэр өгөх вэ багта? Цэлмэг тэнгэр гээд нэр өгч. Шил. Цэлмэг тэнгэр. Цэлмэг тэнгэр. Аа. За, гадаа тэгтээ цас мөс урахгүй юу? Өнөөдөр цас урах гээгүй лүү. Цас өнөөдөр орно гээгүй лүү. Сурах байсан. Өнөөдөр чи сайхан өдөр өн. Дулаа. Оо за. 10 градус. Эн чинь дулаахан байж байгаа л нэг хүүтэрхийн цондон шүү дээ. Гинт дулаахан. За, бэлэн үү? За, бэлэн. За, амжилт. Бурхны гэрт орж болохгүй, буудаан гурлыг идэж болохгүй. Тэр юу вэ? Амгүй зүйл. Амгүй. Бурхны гэрт орж болохгүй. Буудаан гурлыг идэж болохгүй. Буудаан гурлыг идэж болохгүй. Гэрт нь орж болохгүй, буудаан гурил идэж болохгүй. Гэрт байгаа буудаалтай л холбоотой. Тий, орж болохгүй. Гэрт нь ч орж болохгүй юм, гурилж идэж болохгүй юм. Дотор нь. Дэрний нөө юу юм болов? Юу юм болов? Дэрэн дотор үүдэг. Дэрэн дотор үүдэг буудаа юу? А дэрэн дотор үүдэг буудаа юу? Тий. А тэр чи идэждэг шүү дээ. Та идэжтэй юм уу? А юу тах тагшаал идэждэг гэсэн. Юу яриад байгаа юм бэ? Чи олон жил дэрлээд хамаагүй сайхан угааж байгаа л идэждэг. Чанаал. А амьд орно. Холо дэрлэл болтддаг шүү дээ. Тэжтэй. Тэгээд оронд нөхөж баян үед нэг 2 хил цагаан будаа хийж тавиал. Тэгээд буцаагаар цагаан будаа үед юм уу? Юу ч байж болно шүү дээ. Ер нь тэрэн дотор. Нэг л цаг. Цаг он цал цагийн зүрүү гэдэг шиг. Дээр үед чи идчихдэг байсан юм. Тийм байна. За, төгсөнгөө ээ хөө. За. Арга сайхан гүйлээрээ. За, арга сайхан гүй. Юу гэчихсэн бэ? Уулын юу гэсэн бэ? Уулын. Уулын таацсан бол оноо авчих байла. Аа тийм. Ер нь хэлж болох уу? Юу ийсэн? Хэлнэ. Нэвтрүүлгийн төгсгөл дандаа хэлдэг. Тийм үү? Аа. За, зорго сайхан хүрлээ. Ямар амар. Хор харамсал, харамсал их байна те. Ямар уулын таацсан л тасалчих юм баг та манай. Хариу өгье нэгэл ингэ. За, дараагийн сонсогч. Бана. За, арай минь дээ. Арай минь. Бонтгоро. Аа тийм байна. Оо да да. За бандрам юм багт орсон. Ямар нэр үгүй. Яа. Багтаа нэр. Нөгөө багт чи юу гэсэн бэ? Цэлмэг тэнгэр мэнгэрсэн үү? Аа. Үгүй цөс хөөр үгүй. Нисванис гэж өгсөн. Тэргэл сар гэж өгчээ. Тэргэл сар. Тэргэл сар. Хайрт минь. Тэргэл сар та цэлмэг тэнгэр болчихье. Аа. За болж байна. Насаг тахта бэлэн үү? За бэлэн. За. Игчийн багчуул эрээн торгон дээлтэй. Ихчийн багчуул эрээн торгон дээлтэй. Тэр юу вэ? Амтай амгу. Амтай зүйл. Амтай. Амтай зүйл.
Багчуул. Жохон бахан нь штт. Тийм байна. Ирийн дорго нь л дээлтэй юм байна да. Ганган л юм байна. Юу ээж болох вэ? Тэ зүйл гээд байгаа тий. Амгүй болгочих бас болно. Уулаа уулаа. Алчих гэж. Гаш таруулж үл амгүй л чи. Хаалгамааргүй санагдаад. Найдтай амгүй ч юм болоо. Дахиад арай биш байна аа. Биш байна уу. За би хариулт хэлээд өгчий. Би шууд хэлчих. Алдчих гэдэг тий. Ирвэх ээ. Аа, ирвэх. Ирвэх, ирвэх. Торгон дээл тий. Ийм байна, ийм байна. Ирвэх ах. Нэ. Зя баярлалаа бандраа. За бака. Боко, ариксаа хонгруулаарэ. Би шууд хэлчихё. Тэгвэл Word-о эргүүлж идэл би эргүүлээ мартчих гадаа гэх юм. Тэр юу вэ гэсэн чи тэр бол ам ийгч гинэ. Би яхаар ирээд байгаа. Яагаад байж болох л гой гял цаал гэдэг утгаар. Сүрэг тахи юм уу гинэ. Сүрэг тахи. Ирээд торгон дээлтэй сүрэг тахи тэрэгээр яваад байгаа байхгүй нэштэ. Арай биш байхаа, арай гурцлах байхаа. За дараагийн сонсогч байна уу? Ам арай минь. Арай минь дэ. Химбэ? Хахот. Чи байл таа чи манай багт орлоо чамтай ямар сони юм бэ чи яаж доош очоод байгаа чи хотлоо албаар тааруулаад байгаа лээс суух үү гэдэг чи үгүй чи яг хотлоо тааруулдаг баха оо тааруулсан чи хот үү за гялала за өсө тахад биш наа амуу багт орох гэж орж болохгүй маа нэр Одоо яана. За яг хөөе энэ солих юм уу, өгөх юм уу? Тэгэхээр одоо надаа цааш та надаа дандаа нөгөө хим маань ороод ирэх байх та. Зарим гоё. Зайраа ах маань надад ирчих байх та. За бил нү. За. За. Янзгий газар шинжгүй байшин. Тэр юу бэ? Ахад ихтэй. Янзгий газар шинжгүй байшин. Шинжтэй байшин гэдэг юм уу? Тэггүй. Амтай зөвлөлтөд холбогдсон шүү. Амтай зүйлтэй. Амтай зүйлтэй холбогдно. Амтай зүйлтэй бол. Холбоо холбоо явчих юм. Шинжгүй байш. Тэ янзгүй газар шинжгүй байш. Ийм янзгүй амтай зүйлтэй холбогдно. Биднэрт янзгүй онцгой зүйл нусал байгаа зү. Өөр юм юу байгаа таалагдахгүй нэг юм. Юу юм байж болно шүү дээ. Холмос. Шивэр холмос юу вэ? Тэгээ шивэр холмос чи яаж байшин та холбогдно? Дөрвөлжин сухтаа чи. Согон дөрвөлжин байсан чи гэдэг. Димэти бэк сухч юм бэл үү те? Харин би би ч гэсэн таахгүй юм байна. Барахгүй байна. Тэсээ таахгүй юм. Аа. За баярлаа. Өхөө. За баярлаа. За оройг сайхан өнгөрсөн. Дараа уулзъя хөө. За баярлаа. За. Нэр дэмтэд нотлсон байлаа штэ. Үг болгоны хаард хөө гэж залгадаг хүмүүсийг ийдэг байсан. Оо тийм ш тэгчээ хөө. Яг л утгагүй юм дээр залгаад байхгүй. Тийм штэ ихчээ хөө чи гэж байна ш. Айгу ийдэг болчих гээд байна штэ тий. За тараагийн сэдвч байна. Байна. Аа байна. Өрөмөнд. Өрөмөнд. За хинтэй холбогдсон бэ? Барсурын. Хин гэнэ? Барсурын. За сонсогч жоохон чанга яраарэ. Юу нэрнээсээ өөр хоч өгдөө шүү. Хочоо хэлээрэ. Басурын гэсэн үү? А хоч гэх юм уу? Хочоо хэлнэ штэ. Юу ягараах уу? За бас гэж хөө. Чигвчэр юм уу? Спикерээр ярьж гэнэ үү? Гүй утсаар ярьж гэнэ. Утсаар ярьж гэнэ үү? Яраа жоохон суулдаж очоод тэгээд таны яраа их суул сонсогдоо тэ. Ааха. Аха аха. Өөрчлөж гисэн. За за. А ямар хоч өгнө гэсэн бэ өөртөө? Барс гэж хөө. Бас а? Барс. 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 Барс мөн үү? Мм. За сонсож жооч хааж явах ярьдсан байна. Хурдхан хурдхан яриад өгөөрэй. Тихгүй бол болдгоо. Сонсож байгаа үгүй мэдээлхгүй. За амигийн багт орж ирсэн. Ансаха тах уу? За тий. За. Газар доор гахай бөөр. Тасарч бөөр юм. Газар доор гахай бөөр. Юкс мэ. Оо зөв штэ төмс. Төмс. Мөн зөв зөв. За дараагийнх нь орохдоо ч амаараа, гарахдаа ч амаараа. Газар орох юм уу? Орохдоо ч амаараа, гарахдаа ч амаараа. Амгүй зүйл. Хаалгаар орох юм шүү. Хаар. Биш биш. Зайва. Харин ээ. За хөлбөр байна уу? За. Асуудаа. Мм. Баярлалаа. Гэхдээ багийнхаа ихний оног авч чадлаа. Баярлалаа. Сайхан өнгөрүүлээрэ. Ариг сайхан өнгөрүүлээрэ. За. За.
ийм амглан хүнтэй байхаар их сайн тийм го тайвширсан мэдрэмж өгдөг үү? Үгүй. Үгүй юу? Ийм хариуг нь хүлээсээр байгаад нэхгүй тайвширчихдээ шүү би. Тийм үү? Тийм шүү тэр орлоо. Үгүй яг ингээ хүн нервдч мэрэж байгаа уурал муурж байгаа яг ийм амглан хүнтэй бол бүр нервдэлт шүү. Тэгэхэр ч арай уурлах чаддаг байхгүй айгуу амглан нэ байхгүй. Цай тарах гэсэн ч байна. Нөө бэн өрөө минь. Арай минь бинтэ нөө. Брэд бит. А за. За брэдэд чанцагийн багт орсон. За. Аа. Анцаа таа билүү? За билэн билэн. Амжилт. За. Хонхор дотор янхор бөө бөөлнө. Янхор бөө? Аа. Хонхор дотор янхор бөө бөөлнө. За энэ шууд өгүүлээд үгүй үйлдэл шүү. Хүний хийж байгаа үйлдэл юм тий. Хүний хийж байгаа үйлдэл тий. Үйлдэл. Хонхор дотор янхор бөө бөөлнө. Хонхор дотор жалган дотор хүндэрж байгаа юм. Биш биш. Жалханд хүн ерөөсөө хүндрэхгүй шүү. Тэгээч арай ч удаа хүндрэхийг бөөлөх гэж яриад. Арай урцдах байх. Арай гоцч. Энэ янхор гэж хараа яг юу гэсэн юм бэл? Янхор бөө гэж. Аа, янхор бөө бөөлөх нь. Ямар бөө гэсэн юм бэл? Янхор дотор янхор бөө бөөлнө. Хүний хийж байгаа үйлдэл бахад бүжгэлээ таам шүү. Бөөч нэг тийм аа үгүй. Аа. Дуулах бас биш шүү, тийм. Биш. Хүний хийж байгаа үйлдэл. Хийх үйлдэл. Ам ам орохгүй шүү ерөөс. Ам орохгүйгээр ойлгох юм болов уу? Ойлгоч хөө. За. Сандал дээр суугаад суухгүй. Боссыг бол. Бүх юм аль ярьчлаа шүү. Хийж байгаа юм болов уу? Өөр үйлдэл хийдэггүй юм. Ам оролцохгүй гэсэн үү, тийм. Ам оролцохгүй. Амны хэрэг байна. Ам оролцохгүй. Ам оролцохгүйгээр л хөвтчихэж байгаа юм биш. Зүгээр газраар нэг хэл хөглөрсөн л юм байгаа юм уу? Тэр хонхортч үлээ янхор төвтэй байгаа юм болов уу? За энэ маань сонсогч дөхүүлчлээ. Тунгаа тунгаа гэж сонсогч. Айрг бүлэх гинэ нэг юм ирхүүл. Аа, юм хийж байгаа. Айрг бүлээд байгаа юм шүү дээ. Биш ээ. Айрг бүлэх хатуусаа гуулааж байгаа юм уу? Биш биш биш. Айрг бүлэх ямаа саагагүй юу бас. Ямаач сахгүй. За боли боли боли. Хоёр таахгүй. Битүүр барна. Бойч бойч. Битүүр дахиад нэг гэн цаг өгч. Нэг гэн цаг. Цагийн дараа битүүр таа чинь юухан байх вэ? Араа айрг бүлэгтэй төстэй үйлдэл. Гэсэн үг байхгүй юу? Айрг бүлэгтэй төстэй үйлдэл. Алх алхаар нүдэх биш үү? Их чи хана аа болохгүй. Тэгээд нүдэх гэхээр гольф тоглоно гэх юм. Ямар сэ. За хөлбөр байна. За хөлөө багхан байна. За. Болё бил. Хариулт нэвтрүүлгийн төгсөл сонсоорой. За. Баярлалаа. Хариулт сайхан. Хариулт сайхан өгүүлээрэй. За, сайхан байна. За. За, унтчих чи юу? Байна. Гаунтчтэй байна. Аа, байна. Сүмэн үү? Сүмэн үү? Араминд. Аарам. Хий олвогдсон бай. Хүрэл бат. Аа, удаа олвогдчихвэн тий. Ооч. За, өөртөө хоч өгөр. Нэрнээсээ өөр хоч өгдөг шүү. Оо за. Бамбруш. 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 За, бамбруу Xiaomi-гийн бамбруу шалсан. Оо, тэ, ямар амир. Өвөө яачгүй. Ич та бамбруу шиг маань орлоо. Би яадаг ч юм. Халуудны идчихтэй ямар амир гэдэг. Таарах үү, залгаа залгаа дуус ологд. Аа, тэгдэм үү. Тэгт Xiaomi-гийн багт орохоор л айчж байгаа болов гэж бодлоо. За, билнэ үү? Билнэ үү? Билдэм билээ. За. Орохдоо чамаараа, гарахдаа чамаараа. Амгүй зүйл. Хөөе чи төрөний хүнээр таалгаад байгаа юм лээ. Хариулт нь байхгүй. Тэгээ. Яа на юу юм бэ? Орохдооч гарах юу вэ? Орохдооч амаараа, гарахдооч амаараа. Хүмүүс тоглож орохдооч амаараа, гарахдооч амаараа юу юм? Цаашаа зөвлөлт ч байна. Оо тийм ээ, ажилласаа тараал гэж. Ааха. Амгүй зүйл гэсэн. Амгүй зүйл гэсэн тий. Амгүй зүйл. Аа. Оо за. За төхөлийг хэр юу байсан да. За за за. За баярлаа. За баярлаа. За хариултаа хүлээрээ. За. За. За орхтооч амаараа, гарахтаач амаараагийн хариултыг одоо хэлчих. Автар. Өмнө нь таалгаж ясан л гэж сонсоо. А. За дараагийн сонсогч. Байна уу? Аа байна. Аарам тийм ээ нөө. Аарам индэ ийм ээ. За ийм ээ. Чанцагийн багт орсон. А за. Цэрмэг тэнгэр. Билнэ үү? А билнэ билнэ. Амжилт. За. За. Усанд орвол ондон, уснаас гарвал хундан. Тэр юу вэ? Ондон. Уснаас гараа цагаан болчихдаг юм. Аа. Юу? Усанд орвол ондон, уснаас гарвал хундан. Амтай зүйл шүү. Амгүй зүйл ээ. Амтай. Амтай юм уу? Яг цааш нь харуулчихвал амгүй болох хэлт. Усанд орхоро. Гэтэ одоо бол амтай. Хон юм уу? Хон биш. Усанд ороод гараа. Усанд ордог, гардаг.
амтай зүйл. Тий, хонь бол баян усанд ороод авахгүй бах. Хүн л юм шүү дээ. Биш юм уу? Үгүй би баян усанд ордог гэхэр чи хүн биш үү? Зааж бас байж болох юм эрэгтэй хүн гэж. А, нарийн хэлэх юм уу? Биш. Хүн биш ээ. Усанд баян ордог. Тий. Оо, хонь мон шоу юм уу? За дөхөлөө. А, шоу юу? Оо, хонь шоу биш юм байна те. Биш ээ, биш. Цагаан шоу ч гэсэн. Усанд баян байх. За баярлаа. Хөлбөрийн нэгсэн. За. Оройсоо хөнгөрүүлээрэй. Оройсоо баярлалаа. За. Нэр л эрэгтэй хүн усанд орохоор л өнгө төс ороод гараад ирдэг тий. Аа, өнгө төс орно гэдэг утгаар нь нилээд гэсэн юм дээ. Би зүгээр усанд ордог дээр нь анхаарсан шүү. Тэрнээс нь одоо намаас хүмүүс чанцаа чи гэж өнөөр уснаас гарвал хундан загаан болдог гэдэгтэй ирчүүд чи. Тэгээд байгаа юм уу? Эмэгтэй хүмүүс усанд орохоор матар болдог гэж байгаа шүү. За дараагийн сонсогч. Байна уу? Аа, дараагийн. Дараагийн дэ хэнтэй холбогдсон бэ? Танго байна. Танго арай жоо унтраас нь уу? Унтраас унтраас. За, спикерээр яриад байгаа юм уу? Коко. Байцагчтай үнэн хэлчихээ нэг хэлж байна да. Нэг цуураа татаад. Агууд байгаа мó. За. За, үу, сая зүгөрүүлчлээ шүү хэллээ. Гэс нэг юм болиосон. Харин нэг юм болиосон. Сая битэр тэлэхгүй байхгүй. За, ажиглал орсон. За, байна уу? За. Хэлээ. Хоёр гэдэстэй дөрвөн хошуутай хоймрын эд. Тэр юу вэ? Хоёр гэдэстэй. Хоёр гэдэстэй хошуу байхгүй. Хоёр гэдэстэй дөрвөн хошуутай хоймрын эд. Тэр юу вэ? Хоймрын эд. Аа, за амгүй зүйл байна. Амгүй зүйл, амгүй зүйл. Хоймрт байдаг зүйл. Хоймрт байдаг зүйл. Хоёр гэдэстэй дөрвөн хошуутай шүү. Дөрвөн хошуутай. Яг энэ утгаараа хөөх юм бол маш хурдан олог тарал зүйл дээ. Тийм. Хоймрт байдаг. Морь өөр юм болов уу? Үгүй ээ. Морь хуурчин тийм олон хошуугүй шүү дээ. Дөрвөн хошуут шүү дээ. Дөрвөн хошуутай. Дөрвөн хошуутай. Хоёр гэдэстэй. Тийм, хоёр гэдэстэй. Үгүй юм тоглоо. Дөрвөн таа. Хамгалж байгаа өөр юм байна уу? Зөөлнө л зүйл байх хэрэгтэй. Зөөлнө. Зөөлнө. Хоёрт гэдэг зүйл. За. За. Нэг л тоолё. Нэг боллоо. Худлаа. За, албагцсан баярлалаа. Ориг сахан гөрүүлээ. За, баярлалаа. За. Оо, баяртай. Оо, баяртай. За, дараагийн сонсогч. Байна уу? Баа. Аа, орой минь дээ. За баах. За. Чанцагийн бүгд орсон. Аа, бэлэн үү? Бэлэн гин. Жаг. За, асууй төгөлцөө. Ах, 3 оноо зулгаад гэм шүү. За. Шир бодоггүй байтлаа улаан. Шилэв туурайгүй байтлаа явмхаа, явмтхаа. За, шингийн ходоодгүй байтлаа идэмхий. Тэр юу вэ? Амгүй. Шир бодоггүй байтлаа улаан юм байна. Шилэв туурайгүй хэрнээ явдаг юм байна. Шингээ ходоодгүй хэрнээ их иддэг гинэ. Улаан явдаг их иддэг зүйл юм шүү, тэ. Амтай амгүй. Амгүй? Амгүй уу шүү. Тэ? Амгүй улаан юм хэрэг шүү дээ. Улаан ширээ биш үү? Дөрөн хөлтэй ширээ биш үү? Биш. За, улаан явдаг идэмхийл зүйл байна да. Гэтэ ходоодгүй. Хотод уу. Аа. Хотод. Аа, уран хүч хот. Уур юм уу? Уур юм уу? Уура. Аа. Уур биш яа. Хонгорлт. Аа. Биш шүү. Биш. Аа. Тэгвэл утаа. Жишээ айлын жишээ лээ. За. Яндан байна. Яндан? Аа. Яндан биш. Гот. За, баярлалаа хаа. Албагцсан байлаа. Оройсоо хөнгөрүүлээ. Ухаад. Оройсоо хөнгөрүүлээ хаа. За. Тэнгэстэй эцээ хөтөл бууж өгсөн гэж. Ухаал байсан байх дөхөл. Тэр юм уу? Эн юм уу гэд байж болох бүхэл юм хэллээ штэ. За, хамтраачдаа танилцуулаад өргөжлүүлээ. Итгэлтэй халамж, аз жаргалтай гэр бүл, маам нааны центрийг танилцуулъя. Тэгэхээр APM Discovery компани 2016 онд үүсгэн байгуулагдсан 2021 оноос хөдөлмөр зуучлалын маам нааны центр төгөө зөвхөн Монгол ажилчтай ажлын байраар хангах үйл ажиллагаатаагаар эхлэн салбарлаж байгаа юм билэ. Одоо энэ төв болохоор Монгол болон Филиппин ажилчдыг өөрийн улсад ажлын байраар нь хангах ажиллаж байгаа. Тэгээд найдвартай сайн ажиллах, туслах ажилтаа хаанаас авах вэ гэж асуудал одоо эрэлт хэрэгцээгээд хагаад үүссэн учраас нийлдэг байна. 20-45 нас
насны эмэгтэйчүүдийг хүүхэд асрагчаар 55 хүртэлх насны эмэгтэйчүүдийг өндөр настай асрагчаар за мөн зуны амралтаар ажил хийж төлбөрөө олохыг хүссэн за жилийн чөлөө авсан оюутан охид гадаад явахаар зардлаа хурааж байгаа нэг ингээд ер нь тэг өөрийн хамгийн сайн чаддаг ажлаа хийж амжилтлах одоо юу гэдэг нэг зориг байгаад тийм шүү дээ. Магадгүй нөгөө нэг тэг энэ төрлийн чадруудад дэвшлүүлээч гэдэг юм уу тийм. Тэр тэг талаар бас ажиллах боломжтой юм байли. Тэгээ насны хувьд хэлсэндээ 20-45 насны болохоор эмэгтэйчүүдийг одоо хүүхэд тасрагчаар 55 хүртэлх насныхны эмэгтэйчүүд нь өндөр настай тасрагчаар ажиллах юм байна. За давуу талаас нь бол Филиппин улсаас бэлтгэгдсэн мэрэгжлийн ажилтан Монгол улстай ажлын байранд гарч байгаа юм байна. За тэгээ Монгол улсад хуулийн дагуу оршин суух болон нөхцөл бололцоог хангаж ажилладаг. За цогц үйлчлэгээ буюу Монгол улсад үрж авчрахаас эхлээд оршин суух хугацааны бичиг баримт эрүүл мэндийн үзлэгт хамруулан за өөрийн нутаг буцах донгосны буудал хүрэх өргөж хүртэл ингээ хариуцж явдаг гинэ. За тэгээд ажилчтай ажлын байранд байх хугацаанд нь чадвар чадамжийг нь дэвшүүлэхийн тулд тасралтгүй сурч боловсрол нөхцөлөөр хангаж за мэрэгжлийн байгууллагуудтай хамтран ажиллаж багш нараар холбогдож сургалтуудыг сар бүр оруулдгаа гэсэн байна. Яг үнэн. За тэгээд ажилчтай ахын замаар халдварлах өвчний шинжилгээнд өөрсдийн хамтран ажилладаг эмнэлэг болох харьяалал дүүргийн эмнэлэгт үзэгдэн 6 сар тутамд нь хамруулдаг бахан замунд мандал даатгалд ажлын байр найруулгын даатгалд хамруулдаг юм байна. Эрсдлээс хамгаалдаг гэсэн үг. За тэгээд хамт олонний хүрээнд олон төрлийн үйл ажиллагааг байнга зохион байгуулдаг гэх мэтчилэн. Ер нь бол ажилчтай нэлээ харж ханддаг юм байгуулга байлээ. Тийм тэгээд удирдлал харгалзахгүйгээр ажлын байрыг зуучлаж байгаа юм байна шүү. Тэгэхээр сая дурдсанчлан тийм магадгүй нэг зуны амралтаараа ямар ажил хийх вэ гэж бодож байгаа хүмүүс байх юм бол хамт тус боломжтой байна. Төрөлгүйн л бас талаас харах боломжтой гэсэн үг шүү дээ. За яг байршлын утхан үйл дүүргийн 15 дугаар хороо нарны зам тусгалт бүсийн 5 дахрын 501 тоотд байрлаж байна. Холбогдох утасны дугаар 7771 85 55 94 49 85 55 гэсэн дугаар л болгодоо. За байрлал хамтран ажилласан маам нааны ихтгэлтэй халамж аз жаргалтай гэр бол маам нааны центр байла. Баярлалаа. За хамтаа сонсогчтой баярлалаа. Үргэлжлүүлэн дараагийнхаа сонсогчиг авъя. Байна уу? Аа байна. Байна орой минь. Орой. За хинтэй холбогдсон бэ? Яна. Аа маши. Маши. Маши спикерээр ярьж байна уу? Яна. За спикерээ болиулаад өгөөрэй. Зүгээр зүгээр. Болиулаад өгөөрэй. Тэгвэл цаад чимээ нь ороод ирээд байна. За. За. За машин амгийн багт орсон. За. Ансаа тах уу? За тэгээ. За. Уулыг утсаар унгах. Тэр юу вэ? Амтай зүйлийн хийдэг үйлдэл байна хариулт нь. Уулын доо. Уулыг утсаар унгах. Уулын доо утсаар унгах. Уулын дэш. Тэр уулыгаа утсаар унгаад байгаа хгүй. Утсаар татаж унгаад байна гэсэн үг шүү дээ. Уулыг утсаар унгааж байгаа юм байна. Уулыг утсаар унгааж байгаа юм шүү дээ. Гэтэ амгүй үзүүл юм шүү дээ. Тийм амгүй. Амтай зүйлийг хийж байгаа. Үйлдэл гэсэн. Үйлдэл юм уу? Тий. За чи юуж болох вэ? Уурга юм болоо. Уурга? Аа биш биш. Аа. Нийлээл үзээд байна. За сүүлийн хөвлөрг авъя. Бано. Таслах. Биш биш. За барсангүй. За баярлалаа. Баярлалаа. Өрөг сахангүйлэрээ. За лайфтай. За. Тийе дараагийн сонсогч. Бано. Бано. Аа. Баан орой минь. Орой. Аха. Хин бэ? Боди. Боди утсан нилэн цаана энэ дах уу? Бано. Байна л та утсан цаана байгаа тийм маш сул сонсогдож байна. Боди. Бодигийн сонсоол яах хөө. Боди утсаа чангалаа хөө. Бид хоёр сонсдгүй. Боди. Байна уу боди? Байна. Утсан чангарах арга байна хөө. Чангатай юм аа. Яна тийм үү. За тгүүл бид хоёр барахгүй байна. Яран сонсоо. За уучлаарай таслая да дараагийн сонсогч аав. Чанга дээрээ байна гэхээр утасны спикерийн асуудал ч юм уу тийм асуудалтай байх шиг асуудалтай юм шиг. Эфирийн шоуд утас 7777 3883 7777 8830 дугаар таны өмнө нээлттэй байна. Дараагийн сонсогч байна уу? Хөрөө минь тоолсон. Хөрөө минь дээрээ сэн үү? Сэн. Сэн гэд товч тодорхой залгаш шүү дээ. Гэвч та амардуу.
Яв яв юу глээ тэгээ гэлөө. Амын хчиг аваа юм гэсэн аваа яв яв яв. За манай багт орсон цэлмэг тэнгэр ансуу тахад билэн үү? За би сайн. За. Угалцсан толгойтой уландаа шүвхтэй тэр юу вэ? Угалцсан толгойтой уландаа шүвхтэй. Аргал угалцсан. Биш биш биш. Биш юм уу? Биш. Угалцсан толгойтой уландаа шүвхтэй гэсэн. Тий. Угалцсан толгойтой уландаа шүвхтэй. Эрүүл биш. Бид баг багтай энийг маш ихээр хэрэглэдэг тэ. Аа танаа үхээд өгс юм мэдгүй. Өөрийнхөө үйл орчлоо уучлаар. Би баг багтай гэсэн чинь 10 жилдээ өмсчихсэн рок нэм хадаастай гутлмаа санаад орчих. Тэгж ийлээ өөр юм. Аа бид нар энийг айгүйг ашигладаг байсан. Үүнийг. Тийм үү яаж хэлээ. Үгүй танаа үхнийг бол би мэдгүй. Зүгээр хадаас юм шүү. Биш биш биш. Их ч ая хадаасаар хана зооч тогтдог. Амын их баг багтай юм. Утсандаа доороо юм халаастай юм юмдэр яддаг байсан. Гүү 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 хитэн жоохон зэрлэгд байсан. Жоохон гадны бид их ашигладаг байсан. Гадны бид ашиглана. Тийм, бид ашиглад. Тэр их ч ашигладаг зүйл юм байна, тийм багтаа өдөрт одоо бид нар ашиглахаа болцсон юм шүү дээ. Та нар одоо бол ашиглахгүй байх уу? Ер нь бид одоо ашиглахгүй байна тийм. Бид одоо баг ашиглахгүй дээ. Ашигладаг. Бидний баг байх чинь тоглоом мөглөн байгаагүй жоохон зэрлэгдөө тоглодог байсан. Аа, чулуу юм шүү. Биш ээ. Хатаас юм шүү. Биш ээ. Хатаас биш. Төмөр юм биш, хатуу биш. Төмөр биш. Модон нөө төгөл. Модон ч биш. Тэр цаас нуугалж тоглодог гэсэн болов уу? Үзүүртэй болох ч биш. Угалцсан толгойтой уландаа шүвхтэй гэхээр уландаа шүвхтэй гэхээр л тийм сонирн байгааз харин тэд нэг урчих болох юм. Хүн алдаа чамд орж иж гэнэ үү? Хаач юм уу? Хаач биш. А хаач маачаа. Одоо хаач байхгүй. Хаач эргүүлж бай. Ашигтай. За тийм зэрлэг бол байгаагүй. Одооч нэр хаач байх. Би дандаа цаасны утга хэрглэж чинь. Хаач гэж юу вэ? За баярлаа. Баярлалаа. За би энэ хариултыг хилээд өгчээд өө. За. Тийм. Шивээ ус. Зоодог. Аа, оо. Тэргүй. Мэдэн. Тий. Би зоож явсан юм. Үзүүртэй ингээд зоогдоод идэг штэ. Бид нар нэг нэггүй ангиж айгүй их шидэж тоглож байсан юм. Хөдөө гадаа явна уу? Хөдөө байгаа шүү дээ. Хөдөө явдг юм уу? Хөдөө бараг явдг хөө. За тэгсэн чинь шивээ өвсгийг бол мэдэх байлгүй дээ ирэх биш. Отод ч байж дээ. Бараг нь харуул мэдэх баха. Бараг нь харуулаа. Ир чин дараагийнхаа нэвтрүүлгээ байраасаа үжи. Шивээ өвсөн. Хүн алдсан энэ шивээ нөгөө л өгч чинь энэ хараа чанцаар ухран зооч жуулж байгаа. За чацаг дүүрээ дүүрээгээ зооч дээ. Ингээд тоглодөг байсан юм мэднээр гэн. Ачаа чиний нэвтрүүлгийг чи үздэг юм шүү. Бөөн зөөлөс гарган бай шивээ өвс олоод ирсэн чи олохгүй үзэхгүй байвал хачи юм бол ихтэй. За. За. Бой тавьж тодорхой заалаа шүү. За баярлаа. Орой сайхан гүйлээрээ. Орой сайхан гүйлээрээ. Орой сайхан гүйлээ. За. Юу ч ой сайхан. Харин тэглээ бүр оо эс гэлээ явчих шиг боллоо. Шивээ өвсийг мэднэ гинэ. Мэдэх бах уу. За дараагийн сэсгч байна уу? Зүүн зэвсэг штэ. Сайн байна уу? Орой минь дэ. За нэг арай гэсний хадгалт олон ч дууд боллоо та. Аа тэглээ. Гэтэ холбогдлоо та. За хоч чилүүгэн. Юу? Чилүүгэн. Чилүүгэн. Энэ хаанхын дуудлаа. Чилүүгэн биш үү? Францаар дуудсан. За чилүүгэн. Юу өстө нэрээ. Ой зүгээр. Чанцалт болон гэдэг нэрт хурц нэртэй тулдаал алдсан услаа шүү дээ. Зүгээр чилүүгэн энтер гэх юм бол чилүүгэн. Ингээ юу яа ч өвдөө бас дунд тэгсгээл хайчлаа. Чилүүгэн амаа гэдэг хүний багт орлоо. Одоо долмаа таньдаар юм таалхна. За. Хэлнэ. За. Уулыг утсаар унгаах. Уулыг утсаар унгаах. Гэрийн бослоор биш. Амтай зүйлээ хийдэг үйлдэл. Амтай зүйлээ хийдэг үйлдэл. Ногт чөтөр хадаар. Биш биш. Амтны хийдэг үйлдэл тэгвэл. Амтны. Тя хараг чадвагдсан чи бард түм байж. Зүгээр ээ, зүгээр зүгээр. Аригуу зэтгэр хоёр тоолох чи алан болох ороо хоёр тоолох чи алан болох. За уучлаар алдцуулж агаад. Амьдрал юу нэг алдцаан дунд байдаг юм доо. Юу нэг алдцахгүй бол утгахгүй шүү дээ хөө. Шүү дээ. Гоё гоё амьдэрч байна оо. За баярлалаа. Тоо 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 да. Хараа сайхан өнгөрөөрэ. Хараа сайхан өнгөрөөрэ.
За би хариулт нь хэлчихье. За тэмээ хөвтүүлэх уулыг уцаар гэж одоо тэмээг бол уул шүү. Бүхийг нь уушиг бүслэх тий. Уцаар гэдэг нь нэг яав гэдэг ингээд татаж унах. Тийм байх юм хөвтүүлэх хэлээд байгаа юм байна шүү дээ. Манайхан таацсан байсан уу? Би нэг тэмээ мэд юм хальт харсан шүү. Тэмээг хөвтүүлэх байхгүй. Тийм байх, тийм байх. Зүв зүв зүв. За дараагийн сонсогч. Байна уу? Яно. Баано. За радио унтраас нь сонсогч. За унтраачлаа. Оо за мундаг мундаг. Хин олбогцсан бэ? За авир. Авира. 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 Авир авира авира. Ямар олон хочилч. Юу хочин шөхөө нэр яваад байна. За юу. Ари юу. Юу ч ах вэ? Энд дэр өч болно. Одоо гурлаа нэр хоч хөхтөр ингэж удаж байгаа юм чи онсог таах дээр баг жил болох юм биш. Өнөөдөр дуусах юм байна. Амар цаг явжсэн чи нөгөө онсог гэсэн. За одоо юм хэлийа хөө. Нүдэнд харагдж байгаа хамгийн дөрөнд харагдсан юм альчих. Тий. Одоо юу харагдж байна тэргээ л хэлчих. Нүдэнд хэнцээ өвдөж ирэх гээд байгаа юм байна. Аварын гэрэл. За. Та хоёр нэг юу өгч? Харин аварын гэрэл. Аварын гэрэл гэдэг өгчлөө шүү дээ. Арай зөөллөд аавэ гэж өгч. За. За аавэ манад орсон шүү. За. За. За бурхны гэрт орж болохгүй, буудаан гурлыг идэж болохгүй. Тэр юу вэ? Амгүй зүйл. Оо хоол төр хоол хилээ л агараа. Аа. Толгойд. Харин түрүүн сонсч байсан юм аа бүр таахгүй үр. Тэс өөрөө таахгүй л яваадсэн тийм таахгүй. За за таахгүй мөн үү? Ой хоол төр ахгүй юу? Баахгүй. Энэ ах хүн хэрэглэний юм шүү. Тий, хурдан бууж өгч байна. Ах байт хэрэглэдэг юм. Байна уу? За за болио байна. Болио за. За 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 баярлалаа. За баярлалаа. За. Ариг сахан гүйлээрээ. За ариг сахан. За. Я дараагаас асууч. Бано? Бано. Бано. Оремэнд? Оремэнд агаар уучлаарай мэн үү. Оо за. Ам их чим болтор. За. Түрүү манад ханхгүй болоо. Орж ирэл гарсан гэж. Энэ нэг хоёр хүн ерөөсө баг нь солигдохгүй юм те. Би бүр гайхаад энэ хоёр манда яад энэ тэнд ном мом зам уншвал яваад байт юм бэ. Наг ами чанцаагаас салгаа. Зарим амигаас салж болохгүй шүү. Гэлөө. Багтаа үнэнч байх юм да. Одоо тэгээ нэг өдөр чанцаагийн багт ороод аягүй сонио болох байхаа. Бөө ирэл. Ойлж мөйлээ. Тийм. Айгаа саландаа хойлоо те. За бидэл нь. Тэгээ. За. Гэр гэрийн гадаа хөдлөхгүй хөх бух. Үнс. Өөдөвчтэй. Ү. Хотон дотор хамбийн овоо. Хотон дотор хамбийн овоо. Оо. Хотон дотор хамбийн овоо. Оо яг. За наач чи явахгүй нэ. Улаанбаатар. Улаанбаатар. За энэ хариултыг би хэлээд өгөө. Энэ Улаанбаатарга юутай зүүрсний чи хэлээд өгөө. Хотон дотор хамби яваа хариулт малын баас. Малын баасыг одоо өөр Улаанбаатартай зүүрлчлээ шүү дээ. За. Аа бид нар Улаанбаатарыг малын баастай зүүрлээ. Одоо яана. Гаваа. Зарим гой. Зарим гой. За баярлаа. За ариг сахан гүйлээ. Ариг сахан гүйлээ. За ариг сахан гүйлээ. За. За эфири шат тас 77 77 38 3 77 77 88 дугаараа таны өмнө нээлттэй байна. Дараагийн сонсогч. Байна уу? Байд та нэвтрүүлэг талбагдв. Биш ээ биш. Та ами талбагдлаа. Ами болсон чанцаа нартаа холбогдлоо. Аа гүм хүмүүсийг шаалж яник юм. За. Ертөөсөө шаалаагүй. Тэрч үүгүй. Энд уянгийн нэвтрүүлэг шүү дээ. Гурал одоо уйлнаа. Хавтлаа. За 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 өршөөгөр өршөөгөр. Зүгээр. За самж. Самж. Мөн үү? Мөн. За. Самж чанцагийн самж авсан. Аа аа тийм ээ. Чанцагийн самж. Чанцагийн самж аа гэе юм уу? Аа тийм. За самжаагаа ийшээ суугаад өнсөх таан байгаа. Дээшээ суу. Цаа. За билнэ. Тэгээ тэгээ. Билээ. За. Ирээгүй дайсны өдөөс томоогийн хүүхэд явуулсан наашаа чилгүй цаасаа чилгүй тэр вэ? Тийм ээ ма.
Ирээгүй дайсны өөдөөс Томоог хүүхэд явуулсан. Нөгөөтгэн наашаач хилгүй цаашаач хилгүй. Дайсны өөдөөс хүүхэд явуулчих юмш. Нөгөөт нь хилгүй юм байна те. Тэ аймаггүй хилгүй. Аха. Ахах. Ном итэд гахах. Гүүгүүгүү үйлчлэл биш амьгүй зүйл. Амьгүй зүйл. Тий. Дайсны. За дөхүүлхүүд бол хотод байхгүй дээ, баг. Хотод байхгүй. Тий, хөдөөлээ. Хөвчлөн. Дөхгүй хөдөө. Тий. За, зөө төрөөгүй хүүхдээ. Йоо, төрөөгүй хүүхд биш л дээ. Ирээгүй дайсны өгдөөс томоогийн хүүхэд явуулсан байна. Тэгсэн нөгөөх нь ямарч хилгүүл юм байл л да. За. Ингээ шууд ойлгохгүй. Хүүхэд явуулсан чи тэр хүүхэд нь хилгүү гэжээ. Харин ач их айгүй айхтай амингүй. Амар юм. Чи гээ хариулт төрөөгүй хүүхэд юм биш үг чи наач яриас. Тэр дайсны өдөөс хүүхэд явуулаад нөгөөд нь хилгүү л. Хилгүү. Та дахиад жоохон дөхүүлж болох юм. Харин би дөхүүлж штэ. Хөтөө. Хүүхэд гэхэр хэлбэрт үрсэн адилхан баахан. Хүүхэд шигэ. За хэлбэр дүрсээр нь ингээд хөөдөө тгүүл. Хүүхд чи хэлбэртэй зүйл үү гэдэг. Ээ. Бөмбөгөн. Бичээ. А Барби юм шүү. Хүүхдтэй хүүхдтэй. Хөдөө хөдөө хөдөө. А хөдөөрөө оруулаа. Хөдөө. Тий. Амгүй гэсэн тийм ээ. Тий амгүй. Юу гаарч хийж болдог? Зэрэглээ. Биш ээ. Зэрэглээ ч одоо хүүхд чи харагддаг юм уу? Гэ бас холоос зэрэглээ. Ян зүр болно. Биш биш биш. Юу гаарч хийж болно? Материал нь юу ч байж болно. Гарын доорх материалаар хийгдэнэ. Юм ямар сонир. За бүрдөө. Битэр. Таныг дөхүүлэх тусан битэр холдоод байдаг нэс. Тийм үү би одоо бүр нилээн дөхүүлж юм да. Одоо яах юм ч дөхүүлээд хэрэггүй байна. Одоо дөхөхгүй юу? Манайхан бүрийн таагаад баг энэ ч 10-аад хүн таачдаа шээ. Тийм үү? Тийм үү? Аха. За за. За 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 за. Шүгөрээ энэ удаа чадсан гоо. Зүгээрээ, зүгээрээ. Хамжин өстөө савж игэнэ. Зүгээрээ баярлаа. Самжугаа баяртай. Хориг сайхан бүрээрээ. За. За, хариултаа хэлчихё. Энэ за гадаад орвол мануха гэж ярддаг. Монголоор бол үлзийх үх нэ. Аа, үлзийх үг гэдэг. Монголоор үлзийх үг гэж хэлдэг. Тийм үү? Ер нь бол мануха гэлж байгаа. Би хэлээд нь шүү дээ. Хүн шиг дүрстэй, хүүхчиг бахан. Тэ манухагч надад томор бахан. Модон дэр шүү дээ. Юугаар л бол юугаар л хийчихдэг шүү дээ. Байх нэ. За хариултууд байли. Манайх уу өстой харж байгаагүй юм байна. Харж байгаагүй юу? Нэг ч юм дарж. Янз бүр л хэдий. Ялангуяа нөгөө нэг хөдөө нөгөө нэг аргал аргал гэн нөгөө хааруул маруул яачхаараа нөгөө шуунаас хамгаалж манайх уу хийдэг. Тийм байна. Тий. За юу яа. За түүмрийг бол татсан шир будаггүй байтлаа улаан шүлэг туурайгүй байтлаа явмхаа шингэн шингэн хотоодгүй байтлаа эдэмхий гэдэг түүмэр гэд манайхан бүгд таацсан байлээ. Хоёр гэдстэй дөрвөн хошуутай хоймрын хэд гэдэг бол дэр юм аа. Усан дор бол ондон уснаас гарвал хундан гэдэг нь ангир шуу байсан бах нэ. За би бусдын бүгдийг хэлцэн. Хонхор дотор янхор бөө бөөлн гэдэг нь цайн үдхийг хэлж байгаа маа. Би нөгөө айрг бүлэгтэй ижилхэн гэдээс нь энэ. За манайхаг сая хэлсэн. А шивээ өвсгий таацсан. Дээрэс нь бурхны герт орж болохгүй, буудаан гурлыг идэж болохгүй гэдэг нь зуух үнсийг хэлж байгаа. Зууханд орж болохгүй, үнсийг идэж болохгүй хань. Янзгүй газар шинжгүй байшин гэдэг нь хамрыг хэлсэн бах нэ. За өнөөдөр оролцсон хамт ясан сүсгчтэй бүгдэнд баярлаа. Баярлаа. Бүгд өнөөг танилцуулаад өндөрлөө. За танай хоёр оноо манайх 10 шиг тэг оноо авсан. Чансаатай тэг оноо авсан байна. За өнөөдрийнх нь нэвтрүүлгийн төгсгөл өндөрлөлийн студид хөтлөг чанцаа амийн найруулагчаар ундрах нар ажиллалаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар ихтгэлтэй халамж, аз жаргалтай гэр бүл маамнааны центр байлаа. Үргэлжлүүлэн та бүхэн маань шаш өөр нэвтрүүлгийг хүлээн авсан сараа түр баяр та. Баярлалаа. Баярлалаа.